За мөгдөн яаж малтах гал энийг гэдэг байж. Таны нэг баач санаатай. Хурц ажиллаж ийм чи надад. Хүмүүс бүтэд хаалтаа. Бар. Би барагдъя гэж байгаа шүү дээ. Би барагдъя гэж. Хоёулаа байж та сэц болоод хэлэхгүй асуулт хэлэлтэй дуусах яа. Өөрөнд нь асуулт байна нээс. Тусгаар тогтнол гэж юу юм? Тусгаар тогтнол байх хэрэгтэй тийм үү? Хэрэгжгүй. Одоо бидний энэ үед чинь одоо 9 жасын гадны урсгал чиглэл орж ирэх юм, даяарч хийж хий. Тэгээ ер нь тусгаар тогтнол. Тэгээд тэгэхгүй бидний хилдэлхийд амьдэрч шүү дээ. Тэгээд цогцоод дэлхийгээд мөн чанарын хадгалаад үлдүүл юу болох юм шүү. За. Хашиг нь хэлчих үү. Нэг тамгын элчтэй хэрэлдэж байсан. Элчинтэй. Манай Монгол нутагт хотоолаа ханд үг дамнуулах болоод тэгээд бод хоёр жоохон сүүлээ хийгээд арилжаа хийгээд тэгээд нэг жоохон дотноссон тангуудтай. Тэгээд тэгэхэд надаас яг энэ асуултыг асууж байсан. Ямар эмээл. Тийм үү бид ертөнцид нэг антал яахаар нэг өөр улс захирагддаг юм бэ? Тийм үү. Ердөөсөө ганц ертөнцид байгаа юм чинь нэг ертөнцийн хамгаалаж амьдрахад болох юм биш шүү гэж надаас асууж байлаа л да. Тэр үед нь чи манай нутагт заан тээвэрлээ тэгэхээр тэгвэл би наадамд чинь хариулъя гэсэн юм да. Тэгсэн чинь чиний нутагт би заан авчирч дийлнэ. Ягаад гэвэл тангууд чинь нөгөө жангарын улстай харилцаа холбоотой байсан шүү дээ. Мэднэ үдтэй. Төвдийн өндөрлөг давхаар жангарын улс байдаг тийм үү? Тэгээд тэгсэн авчирч дийлнэ гэдэг. За чи тэгээд энд амьдруулж болно гэхээр өвөл болдог танад болохгүй гэж хэлв. Яг энэ шалтгаанаар чинь бид нэг төр засагт оршин байвч тус тусын соёлыг гаргах шаардлагад унаа. Өвөл болдог газар өвөлд дассан соёл байдаг нь хүссэн хүсээгүй тархин тусгаар тогтнол үүсгэхийн нөхцөл юм. Засаглалын тусгаар тогтнол, хөлийн тусгаар тогтнол устсан ч байгалийн захиргаа түүнд хамаарах дасан зохицол хүнд явагдахын хувьд оршин тогтнох зайлшгүй нөхцөл дэлхийгээс тулгаад байна гэж хариулж байсан юм. Ойлгоно уу? Тэгэхээр засаглалын тусгаар тогтнол, хөлийн тусгаар тогтнол оршихгүй байж болно. Огохно. Бид нэр тийм зүйлийг хайж болно. Гэтэл энэ байгалийнхын эрс тис алаг амьдралд дасан зохицоод тухайн бүсэд амьдардаг өндөр чигт үнэг, нам чигт үнэг байдагтай адилхан хүний удамшлын сан мөн удамшлын сандаа тохиорсон хүнс ахуй соёл оршин тогтнох юм л да. Ухах нь. Тийм бай. Ингэж л хариулж ийлээ. Одоо малч ухах нь. Ухаж байна. Тэгэхээр яагаад нэг бүсэд зам амьдраад нэг бүсэд амьдрахгүй байгаа юм бэ? Яагаад үнэг тийм үү? Зарим нь өндөр чихтэй, зарим нь нам чихтэй, зарим нь бүр цагаан цустай болоод байдаг юм бэ гэдэг нь байгаль өөрөө тусгаар бүрдэл алагчлалыг үүсгдэг учраас түнд дассан хүн төрлөختнөн эргүүлээд энэ амьдралын хэв шинжээ нөлөөлөлд алдахгүй тулд засаглалын тусгаар тогтмол. Энэ амьдралдаа дасан зогцож эм там ургамал ахуй өрхөлснээс тархин тусгаар тогтнол соёл үүсээд байгаа юм л да. Байгаль цаг үрэл дөлөө хаас биш. Аж цаг үед эрдэм тэмэргэд байсан л байна. Аж цаг манай цагт бас суудмад байна. За. Жишээ нь хүн гэж амт юмыг бүтээж чадж байгаа оюухан тухамсарт амт юм чинь тэр санаач гэсэн нэг дулаахан гэр давхар гэр яриач юм галдуудад болгож болох л байсан баг. Одоо жишээ нь Баабар гэж нэг нэртэй байна. Тэр хүн ингэж хэлсэн байх юм да. Хүн төрлөختөн монголчууд ялангуяа тэр дундаа энэ суурьшмал нүүлчийн иргэд бол бүтээгчд биш ээ. Тэр зөвхөн дамжуулагчд юм. Тэгвэл бид тэр заа маань ягаад ч юм уу эсвэл наашин чаашин дамжуулаад эвийг болоод зохицуулаад болоод байгаа. Одоо энэ орчин цагт бүгд л тэгээд наашин чаашин мэдээлэл дамжуулаад байгаа шүү.
Тэр зөв өнцгөр хэлж байгаа. За. Нүүдэлчин ахгүй бүтээгчд биш гэсэн бөө. Яагаад бүтээгч биш гэж? Нүүдэлчд бүтээгч биш, дамжуулагчд гинэ. Яагаад бүтээгч биш гэж? Тэгэхээр яг юу бүтээл гэж байна вэ гэдгээс хамаарна л да. Ухамжтай юу. Суурин иргэншлийг дагаад том бүтээн байгуулалт үүсдэг нь үнэ. Харин нүүдэлчин амьдралд бол зөөврийн бүтээл. Өөрөөр хэлбэл зөөхөн тулд бүтээл төрөгдөх нь үнэн. Аль талдаа өөрийн хэв шинж бүхий бүтээл байна. Суурин иргэншилд үхэр тэрэг мөр тэрэг үүсээгүй. Өөрөөр хэлбэл дугуйг зохиосон чинь тээж авдаг бизнес үүсэлтэй юм. Тэгэхээр энэ дугуй чинь бүтээл мөн бидтэй. Тэгэхээр тэр зөөхөд зориулагдсан бүтээлийг бүтээл бусад тооцож байгаа бол тэр зориул бүтээснийг бид нэр агуу дагуулахгүй яасан гэж эсэргүүцэн үзэж болно шүү дээ. Тэгэхээр бүтээгдэхүүн шинж буюу хувьсахын шинжийг баг гэхгүй үнэлж сурсан цагт тэр хүний сэтгэлгээний онцлогоос үүсэлтэй хөнгөвчлөх төхөөрөмжийн ойлголт гарч ирнэ шүү дээ. Ойлгох нь. Тэгэхээр зөөхөн тулд нүүдэлчд тэрэг зохиогоод тийм үү? Тэрэндээ тохиурах хөдөлгүүр зохиогоод анхны морь тэрэг хийлээ гэж бодъё. Ойлгоно уу? Яах гэж? Нөө суурин иргэншилээс нөгөөлөв нүүхийн тулд байдаг. Тэгэхээр хоёр иргэншил соёлыг холбож байгаагийн хувьд өөрөө тэр явдлын соёлтой байх шаардлагатай болно гэдэг. Ухамжтай юу? За гэж хариулъя. Бичиг одоо дурсгалын зүйл үлдээгүй байшин сав байхгүй юм гэж. Зөвхөн байшин бүтээл гэж ярих юм бол тийм үү. Ийм явдлын орон зайтай хүнд тариган дээрх байшин Монголоос зохиогдож байгаа гэдэг. Тэгэхээр нөгөө зөөж тээвэрлэх хураан агсах чадварт нь зохицоод байгаа асуудлыг яаж одоо эсэргүүцэх вэ гэдэг асуудал гарнаа. Ухамжтай юу. Гэрэг бүтээл биш гэдэг юм тий. Тэг гэрэг бүтээл биш гэх гээд байна уу? Майхан бүтээл биш гэх гэж байна уу? Нөмөргийг бүтээл биш гэх гэж байна уу л гэж асуув. Айлгын хэлбэр бол бид бүр орд зүгээс ирсэн жоо угсааны харуултай гэж ярьдаг. За ямар зүг цаа. Жаас нүүдэлч орд зүгийн сууршмал хэлэх гээд байгаа. Тэгэхээр бид бас өөртөө бүтээгч хүртэл бас тийш бүтсэн юм шиг байна. Жаавч уучлаарай. Тийм юм байсан. Урд зүгт бол хөх толботнууд амьдардаг. Тэднийг хуу байдаг. Ойлгож байна. Манайхаас тийчгээ нүгэд хуунаар болж гисэн тийм одоо хятад үндэстний нэг хэсэг бол байгаа. Эртний нүүдлээрээ. Ухамжтай юу. За, гуйлан улсынхан ч гэсэндээ манай тустай. Бас л эндээс тийчгээ нүүч гэсэн. Тэгэхээр би нүүдэлчдийг ямар их сурвалжаар анхдагч вэ гэдгийг хэлэх вэ гэхээр арслан заанаа агнаж идэж байхад нүүдэлчд бол энэ нөгөө арслан зааныхаа жимийг дагаад энэ хойгоор амьдарч исэн юм л да. Урд талд чинь намаг балчааг болоод нөгөө араатан ихтэйгээс хүн амьдардаггүй байсан шүү дээ. Ухамжтай юу. Дэлхийд арслан заан устаж тийм үү их дулаар л үүснээс л бид нэр урагшаа нүүж ирсэн байхгүй юу? Ойлгож байна уу? За. Тэгэхээр хойноос урагшаа нүүлтүү урдаас хойшоогоо нүүлтүү гэдгээ эхлээд тодорхой болгомоор байна. Тэгэхээр хойноос арслан зааны анчид байсан бид нэр урагшаа нүх үзэгдэл байгаа. Харин урд үүсчихэд хойшоо нүх үзэгдэлийн тухай би л мэдхгүй. Ойлгох нь. Зүгээр арслан заантын цаг хугацаанаас хэмжих юм бол жоо манай хүүхэд байна. Одоо энэ хүмүүс чинь их мэдлэгтэйгээр залуу хүмүүс. Тэгэхээр энэ нөгөө ясны бүрдлийн шинжлэх ухаанчнаар энд зөв хариулт гаргана. Улс төрийн шинжлэх ухаанчнаар бол хожуу түүхийн улбаатай учраас уучлаарай шүү. Ухамжтай юу. Яг яс бүрдлийн шинжээч нар бол үнэн нүүдлийг илэрхийлнэ. Тиймээс би тэр Баабар гэдэг хүүхдийг тийм үү яс шинжээч мөн үү гэж асууя л да. Мөн юм уу? Яс шинжээч биш үү? За тэгвэл уучлаарай би тэрний үгийг улбаа хийхгүй. Ухамжтай. Ер нь чинь тусгаар тоглоно гэдэг дээр бас үндэснүүч дэврэгдэг юм уу харгалдаг.
Гэхдээ адилхан л хүмүүс арьс зүсэн төр болохоос биш. Тэгэхээр энэ арьс зүс ундуушхын шалтгаан бол байгаль их тийм үү? Үнэгийг хувьсгахтай адилхан биднийг ч хувьсгасан. Ойлгоно уу? За. Биднийг ч хувьсгасан. Шар талгаатай болгож, хөх талбтай болгож, өргөн шанаатай болгож, уйтан арцагтай болгож хувьсгаж байгаа. Энэ нь ахуй болоод байгалийн орон зайд тэсэн үлдэхийг өнөө савнд хамаарагдсны хариу алагдсны үлдв. Ойлгомжтой юу? Энэ байгаль дэлхийхээ савнд харьяалгахыг хэлж байгаа юм. Тий. Тэгэхээр нөгөө байгаль өөрөө тухайн газар амьд биетийг тогтоож дасгахын үзэгдэлд хэлбэр үүсгэдэг. Тэр хуулимдал хүн захирагдсныхаа улбайгаар ондоо дүр төрх цусны бүлэг дархлааны тогтолцоо үүсээд байгаа юм. Тэгэхээр тухайн цаг өөрөө онцлог нийгмийг нь хэмээс болж байна. Яг тийм. Тэгэхээр ингэж үзэж болох уу? Жишээ нь би ингэж асуух гэдэг л да. Одоо орчин цагт тодорхой нэг юмыг судлаа шинжилчихэд эднэртэй доктор эднэртэй цал өгцгөөд өгдөө. За бид нар ч ялгаагүй. Тийм үү, сэтсэн болоод мэрэгэн цал өгч идэг. Тэгвэл өгөөсгөж итгэж сони юм дээр нь болохоор нэг хэмээр их дэмжиж байна. Тэгэл одоо тэрвээ тэрдэл юм бол байгаль цагуур бид нэр өөрсдөө ч хойсол үзүүл чадчих дээр тэр үүсгэл нь явж байгаа тохиолдолд бид одоо яаж тусгаар тогтол энэ мөн байсан юм аа. Тэгвэл тусгаар тогтол байхын үүсч нь орших эс оршихын талаас ярих юм. За хоёул бүр өөр өнцгөр авч үзье. Тусгаар тогтнол ямар ач холбогдолтой хор хонилттой бэ гэж ярив. Ойлгож байна уу? Тийм. Энэ нь байх ёстой байх ёсгүйгээс илүүтэй ашиглаж болох эд хэрэгсэл гэдгээр нь харж үзье. Сэдвээ өөрчлөлөөд. За тусгаар тогтнол байсны ач холбогдол нь тийм үү нэг газар тогтвортой байгальтайгаа уялдаатай хэсэг бүлэг амьтны тогтолцоо үүсээд байна. Хүнийг амьт ингэж үзэх юм бол хэрэглээгээ тухайн орон зайнасаа бүрэн гаргаад тийм үү эргүүлээд тэр байгальтай шингэх чадвартай ахуй үсэд байдаг гэж бодъё. Огохно. За ингэж үзэх юм бол үржил шинт газар нутгаар хүн амын өсөлт таатай олшрал бий болно. Мөн үү? Эргээд тэнд нэг сүргийн тоо толгой нэмэгдэж байгаа бол нөгөө сүргийн тоо толгой хомсдохын үзэгдэл гарах ёстой. Талхалтын үзэгдэл. Тийм үү? За тийм ч учраас хүн олширж байгаа газар эргээд байгаль хомсдохын үзэгдэл гарыг гэж үзье. Ухамжтай юу? Ухамжтай. За тэгвэл хүн амьдрахад таагүй нөхцөлд хэсэг бүлэг амьдрал нь амьдарч байгаа бол түндэ дасан зохицох бас нэг бүл сав оршлоо. За ойлгох нь. За тэгвэл энэ хоёр бие биенийг эсэргүүцэх үү? Мэдээж эсэргүүцнэ. Яагаад гэвэл тэр таатай орон зайд олноор амьдарч байгаа нь энд ирэхээр эдийн хомсдолд ороод эхний хугацаанд энд байгаа хүмүүсээ боолчилж амьдраа. Хоёрдугаар хугацаанд байгальтай гадаас нь гуравдугаар хугацаанд яг өмнөх байсан хүмүүсийг үүсгэнэ. Тааг уурчныхаа нөхцөлд басна гэсэн үг. Ойлгох нь. Буцаал давтаад байх юм шүү дээ. Тэгэхэд дахиад нөгөө үржил шинтэй газар байсан хүмүүс тийм үү? Байгалийн талхлалтанд төрсэн учраас хомс газар руугаа дахиж нүүж ирээд тухайн хүнийг боолчилж эхний үеийн давлаа, хоёрдугаар үед даслаа, гуравдугаар үед хоцрогдлоо. Энэ үйлчлэл байнга давтагдсан шүү дээ. Ухах юм бол. Тэгэхээр нэгт боолчлогдож тухайн нөгөө анхны соёлжаагүй орон зайд байгалийн дасан зохицол явагдахын хугацаанд боолчлогдож байгаа ард түмэн чин өөртөө хамгаалахыг оролдох уу? Ингэснээр засаглалын тусгаар тогтнол үүсгэж байгаа юм. Зүгээр бууж өгмөргүй байгаа учраас. Нөгөө талд тэр саваа хагартал, хомсдтал амьдраад байгааг нь зохицуулах оршихгүй бол төр улсын мөргөлдөн оршсоор байх юм. Манай эрдэмтдийн тэгвэл маргалдаа босод орны эрдэмтдийн маргалдаа соёлын бодит өвд нь өөр улс орноос улгаа дэмээр авдаг ч юм уу өөрсдөө хадгалаад үлддэг утгаараа яриад тэрэнд нь дөлдөлж гişнээр болохоор өнгөсөн юм өгөөсгөө одоо жишээ нь молор хэмлээ мал байдаг шүү дээ чинь Чингис өгөөж байсан ч юм уу байгаагүй үүтгэр Оросууд хүртэл бүр Монголын эзэнт бүр ингэж ерөөсөй байгаагүй энэ зохиол зүйл гарч ирсэн зохиол. Тэгвэл та тусгаар тогтлыг үлдээхэд тодорхой бодит үлдээх байсан. Тусгаар тогтол яаж үлдээд бид энэ хоёр дахь
Гүрний хөрөнд. Тусгай тогтол гэдэг бол байшин биш л дээ. Танах шиг. Манай шатаачдаг шүү дээ. Тэр шатаадаг байдтай. Тэгээ шатаагаа дуусчдаг шүү дээ. Та нар шатаацсан тэр ба хар хориндогоор өчнөө туучаа байдтай. Тэр чинь альцгийн 21 өвлжөө болгоод арцсан шүү дээ. Байшин бол байсан. Гэхдээ тусгай тогтнолог гэдэг Байшин тусгай тодорхойлж чадах. харин чаддгүй байхгүй. Тэгээ ялангуяа баян байшин байх тусмаа тогтож чадахгүй гэж. Би Чингис хааныг тэмдэр буруу шаамаар гэдгийг хальтрхи тавцаг ордон байрснасаа дараад нь гай үлдээж байгаамаа гэж. Ягаад гэхээр багны хүртэл алтаар шингэлсэн тэв тэнэг байшин гэж дээрэмчэд маш сайн үгүйсгэж устгасан шүү дээ. Тэгэхэд нөгөө Арамын эзэнт гүрэн шиг зүгээр нэг борчин чулуугаар аваад айцсан байсан бол одоо байж байхгүй юу? Тэгээд тиймэрхүү асуудал байна. Тэгээд нэг дөрвөлжин тоосгаар бариад нэг хэлбэр үүсгэсэн байсан бол одоо бол хийж таахгүй байж л байхгүй юу? Дааж гангарцсан юм л да цаатаа. Гэхдээ хаадэцэн би бол оюуны их хөтөл хийж олон орны урчуудыг авчиад тэнд их урдуу сугалсан газар байсан учраас. Гэхдээ хэврэг материал, хэдэрхийн үнэтэй материал ажилласан нь өнөөдөр өвгүйдэх юм үндэс юм. Ухамжтай юу? Тэгэхээр бидний төв өв соёлыг мань авчаад тэрэн дээр хувиргал хийгээд юм гэж үзээд байна. Яг Монголын одоо соёлын өв хадгалах музей гэж байдаг. Тийм үү? Тэн дээр өөрийнхөө юмыг хадгалах байдал байдаггүй шүү дээ. Өөрх юм. Гэтэл энэ Оросын холбооны улс, Америкийн улс, Европын улсаар үзэх юм бол Монголын гэд нэртэй жөндөө юм байдаг. Заримдаа нь өөртөө эрдэмтэд яаж хийсэн болоо гэдээ ухаан бараад л одоо болтол сууж яадаг. Би тэр яг яах гэж орсон болоо л гэж би боддог. Ухаах нь. Тэр тусгаар тогтлыг минь тодорхойлж өгч чадах батлаж. Яг хөө тэнд монголчууд гэдэг хэсэг бүлэг дээрэмчин амьдарч байсныг тодорхойлж байна. Тэгэхдээ тэр дээрэмчид өөрсдөө юм хийдэг байжээ гэдгийг нотолж чадна. Тэр молон хүн чинь дээрэмчд гэсэн шүү. Тэгэхээр хараа Чингис өвөө байгаагүй бол дээрэмчд ч өөрөө баймааргүй байхгүй юу. Тэгэхээр монголчууд дээрэмчд гэж хэлэгдэхийн тулд Чингис өвөө өөрөө байх шаардлагатай болоод байгаа. Өөрөө өөрийнхөө үгийг эсэргүүцэж байгаа эргүү хүнтэй би ярихгүй. Молон Ухамжтай юм. Яг бол тэр аваагаа их 95 мянган дээрэмчид чинь толгойдогч Чингис өвөө шүү дээ. Гэт хэлчих. Тэр молон эрдэнээр ярих юм бол. Тэгэхээр Чингис гэдэг хүн байж аваагаа их дээрэмдэлт явагдах шаардлагатай болно. Тэр аваагаа их дээрэмдэлтэнд өртөж байгаа хөөрхийлэлтэй улсууд ястай хөөрхийя. Тэгээд одоо болтол монголчуудыг зүгхээд байгаа тэр түүхэн хөөрхийя. Гэж яг тэр үгний эсэргүүцэлд хэрүүлийн шинжтэйгээр суур тавьж болно. Нөгөөтэйг тийм их дээрмийн сэтгэхүйтэй гэдэг энэ оюуны хувьд онцлогоо гайхалтай. Тийм үү? Тэгэхээр бид дээрэмсэн бол гэж. Харин юу дээрэмсэн бол нөгөө хүүхэн дээрэмддэг байдтай. Тэр хүүхэн болгонд хуураач хийж явсан гэхээр гүмэг чавхаа. Тэгэхээр энэ дэлгэрэнээр дүүр монголчууд амьдраад байна шүү дээ. Хүүхэн болгоноор хуураач гэсэн юм бол. Хэрвээ модон эрдэнтэй ярилцвал нэг ийм л юм болох гэдэг юм да. Тийм л юм ярьдаг. Тэгэхдээ Арабын илтгэж бас цахим уцтай тавьсан байлаа. Бидний хамаг алтыг тэр шах айхтаа гараад өгсөн шүү дээ. Тэгээд нэг аваад явцсан. Одоо бид энд байгаа хүсэнд. Тэгэхээр одоо нэг цаг өрн хэмжүүлээд байгаа биднээсийг одоо дээрэмчин байсан учраас бүх юм аваад болцсон. Дээр байгаа юм одоо гой тансгийн энэ ойроогаа авчихсан юм бэ. Гэхдээ тусгаар татна байгаад. Эднүсийг дахин тоонхын тулд хэмжүүрээр авах хэрэгтэй гэсэн шунд яваад. Тэгээ ярьж байгаа юм нь болохоор бид даяарчлах хэрэгтэй. Оюун толгойг одоо тэр их Арабын орноос авчирж байгаа, шахаж байгаа тийшээ байгуулж ижилтэй. Гайваад итгэхгүй идийг уул болгож итгэхгүй хувцсыг өргөмөл болгосон гүн их тэнэглэлээ. Үгүй уучлаарай. Бид нар тэгэж их алтыг нь аваагүй. Яг өмнө хэлэхэд бид нар тийм хурдтайгаар дээрэм тонол явуулахын тулд дотор нь жахан мэдээний хөвсөл хийгээд харж ирсэн. Өөрөөр хэлбэл А хот талээ, Б хот талээ хоёрыг А хотын дарга Б хотын даргаар дээрэмдүүлсэн. Тэгэхээр тэр хөрөнгөд дотроо үлдсэн. Нэг шаахаас нөгөө шаах руу туугдсан. Ойлгож байна уу? Бид нар бол засаглалын эрхийг нь сонирхож байсан учраас тэндээс хэрхээ аваад арчихсан.
Тэгээ бидний гол тэр нутгаас авч ирсэн юм юу гэж гурил буудаа. Яагаад гэхээр тариалан ирэхлээр гэхээр манай нутаг цөлчих гээд байдаг л да. Тэр хомсдлоороо бусад улсаас хүнс авдаг байсан. Ойлгож байна уу? Хачир авдаг байсан. Мад аж ахуйтайгаа хачир авахын тулд бус улсын өөрөөр хэлбэл үржил шимт улсын засаглал хэрэгтэй болсон. Ингэж олон улсын худалдаа үүсэж байж манайх овоо гэж сатолон амьдрах гэдсэн улс байсан учраас нэг тиймэрхүү тогтолцоо байгуулж ирсэн юм аа. Ухах нь. Ухлаа. За амс гэж. За зүү тав болсон шүү. За тэгэхээр тусгаар тогтнолтой дүгнээд хэлээ. Ямарваа улс тусгаар тогтнохын тулд их газрын бошиг буюу байгалийн бүсчлэл хил хязгаар гэдэг байдаг. Чи гүрэн улс байгуулсан ч байсан хамаагүй мужи байгуулах шаардлага нь өөрөө байгалийн алагчлалаас үүдэлтэй байдаг. Нэгдүгээр. Хоёр дахь нь альва газар талхалт үүсвэл нөгөө газар руу шилжих үзэгдлийн явдал байдаг тул засаглалын тусгаар тогтмол хүн ард байгаль хоёроо зохицуулахын тулд байдаг. Гуравт хүн өөрөө байнгын хэрэглээнд амьдрадгийн орон зайд байгууль болоод хүн хоёрын хэрэгцээ тэнцвэр хадгалагдахын тулд ахын тусгаар тогтмол байдаг. Байгаль өөрөө аюул хүчин учраас дархлаа гэж тухайн газар дасан зохицох бие махбод дор хаяж 9 үе дамжиж байж бүтэдгийн хувьд цусган тусгаар тогтмол байдаг. Энэ бүхэн нь урт хугацааны тууллаар оюун мэдлэг болдог учраас тархин тусгаар тогтмол байдаг бөгөөд энэ тавтай байгаа үед бүрэн тусгаар тогтмолтой улс гин. Гэхдээ буцаагаад ярил хөлийн тусгаар тогтнолон алдаж эзлэгдэж гүрний дотор шингэсэн ч нөгөө дөрвөн байгаа үед алагчилсан мужийн орон зайд амьдран оршиж чадна. Хоёрт байгалийн нүүдлийг хомсдолыг дагаад нүүдэл хийж өөр отог нугад шилжсэн ч гэсэн 9 үе тэсхийн бол тухайн нутагтаа дасан цогцсноо цусны өөр хэв шинж гарч ирдэг. Ухамжтай юу? Мөн өөрийн хэрэглээг нь тухайн нийгэм орон зай бүл хүмүүстэйгээ тохируулан хийдгэн орон зайд ахуйн тусгаар тогтнол эргээд хувьсдаг. Энэ мэдлэг өөрөө дахин мэдлэгийг бий болгодог учраас шинчлэгдсэн тархин тусгаар тогтнол бий болдог. Эцэст нь буцаал байгаль тэднэрийг захирах шинжинд оршсоор байдаг. Ухамжтай. Тэгэхээр тусгаар тогтнолын анхдагч нь байгалийн энэ алаг болоод хомсдолтой болоод илүүдэлтэй нөхцөл дасан зохицохын тулд хүн сүрэг зохицолтон хөвшөөд байгаа гэрийн л тусгаар тогтнол юм. Ухамжтай юм. Энэ бүсэд бид нар дасан зохицё гэдэг уухай тухайн нутгийн эзэн болгож энэ газрыг тонон дээрэмдий гэдэг нь нүүдэлчин болгоод байдаг. Тийм. Ухамжтай. Тэгэхээр хөх талбт нь нүүдэлчин бид бол Алтай хангаа Жодоотны нутагт эзэн болё. Энэ дотороо нүүя гэдэг хэв шинжтэй. Энд анханасаа зөө өгж энэ нутагт дасахгүй шилжин нүүж ирж байгаа өөр аймагт нь хальтан нүүдэлтэн юм аа. Ухамжтай юу? За зүү тав.